Баярмаа. Би чамд энэ нуурын уснаас ч илүү их хайртай. Энэ нуур чинь тэр ширэгчүүл яах юм? Тэгвэл би чамд шүн гялалзах тэнгэрийн оддоос ч илүү их хайртай. Өдөр нь яах юм бол чинь? Тэгвэл би тэнд бэлчиж аваа хонь малнаас ч илүү их чамд хайртай. Хонь мал чинь зодонд үхдэг шүү дээ. Баярмаа. Би чамаагаа үнсье. Юу гинэ? Би чамаагаа ганцхан удаа үнсье. Чи намайг юу гэж бодоод байгаа юм бэ? Би чиний бодсон шиг охин биш шүү. Чи намайг их буруугаар ойлгож явсан байна. Наац. Тэгвэл намайг уучлаарай. Алдраа. Тэнийг юм. Хүн тоглож явах чи худлаа итгээд босоод яваадсан. Эмэгтэй хүн анхандаа ингэж худлаа жоохон сүрддэг байхгүй юу? Чи сүртэй байдаг байхгүй юу? Шууд зөвшөөрч тэнийг байдалд орно шүү дээ. Тэгвэл үнсье. Яг гэдэг юм ямар заваа юм яриад байгаа юм. Баярмаа үнсье. Болоо чи юу заваа юм яриад байгаа юм. Баярмаа үнсье. Чи ямар тэнийг юм ямар заваа юм. Баярмаа. Чи намайг юу гэж бодоод байгаа юм бэ? Баярмаа. Чи намайг Оо шавраа. Энд байсан юм бэ? Ядчих тас надад хайртай. Би яаж төрсөн юм бэ? Мэдгүй. Заац ирчүүд хонь. Аль хоньшоор тэл намайг авна үз. Алалц алалц алалц. Ямар. Баярмаа! Баярмаа, би чамд үнэн сэтгэлээсээ хайртай штэ. Баярмаа! Наа алдар чинь чамд худлаагаасаа хайртай. Баярмаа! Наадах чинь дотуур тамиртай шүү. Би бол гадуур тамиртай байхгүй юу? Э, баярмаа! Би чамд хайртай. Баярмаа! Баярмаа! Чи арай энэнийг хачин юмтай гэрэлэх гээд байгаа юм шүү дээ. Шүүх юм яах вэ? Өтөө үн чи өөрөө сайнтай. Ээж аа бид гурын хүчин төдий зэрэгтэй болсон байхгүй юу? Дээр нь бас надад хандтай. Аа. Баярмаа. Чи минь ботхон бор нүцтэй. Сандлаа яриад байгаа. Юу яриад юм бэ? Танин цагаан шүцтэй. За тэр нь ч арай юу юм бэ? Баярмаа. Чи яасан сайхан урт үстэй юм бэ? Болтоо юу гэдэг юм чи? Баярмаа. Би чамайгаа тэврий. Заваа юм яриад байгаа юм. Би чамайг тэврий. Ямар заваа юм яриад байгаа юм чи болооч. Чи намайг юу гэж бодсон юм бэ? Болооч. На гар мар чи хаагур яваад байгаа юм бэ? Болооч. На гараа аваач. Яна. Баярмаа. Одоо үнсье. Одоо үнсье. Чи болооч юу гэж бодоод байгаа юм бэ намайг? Үнсье л да баярмаа. Чи болооч. Баярмаа. Чи ямар заваа юм бэ? Баярмаа үнсье л да. Чи намайг юу гэж бодоод байгаа юм бэ? Баярмаа! Ямар Баярмаа! Оо шавраа. Би чамд хайртай. Баярмаа. Ямар ядаргаатай юм бэ? Тань маландаа өгөхгүй юу? Э, баярмаа. Заац. Хоёртаа ингэж маяглаж яхаа. Яг англи хэлээ сурсан дээр баха. Баярмаа. Баярмаа. Чамаас болж байгаа. Намаас болж байгаа заяа. Чи яах гэдэг? Чи яах гэж ирсэн? Чи яах гэж? Чи яасан? Чи яах гэж? Чи яах гэж ирж байгаа? Чи яах? Оо чи өөш. Байдгүй шүү. Тийм тамхи гэж юм байх байдаг юм. Чамаас нэг ууж жоохон хийж байгаа сэтгэл аваадах явъя. Оо зүгтээ. Хүй. Гайгүй чамайг. Яаж ч удаан давны өцөө хийж байна. Яава. Зүгт цаг найтах гэж арай ч нэг эвэлж авчих чинь хамгийн бусдууд хайчих. Би чамайг цагийн өмнө цай байдаг гэж явуулаагүй юу? Чи нэг зунгаарлцсан, зууралцсан юм л энэгээр явах юм аа. Танаа удам дотор нэг яс мэлхий байсан бах уу? Үгүй. Гэж л байна гэж юу юм. Яриагийн дуусахгүй ингээд өмнөөс нь ингээд хоёр өгүүлбэр хэлж зүгээр цайлгаад байгаа. Чи харагны аяг байна гэж юу? Аа тэр наадах. Архины аяг гэж юу? Мэдж байна аваа тэр. Юу нохоо идвэр байна чаа. Яв. Явг нь хай. Тамши шалав шалав шалав. Яандаа жавхлам яан яаж ингэж амьдрын да. Чи надад би ам цангаж өгөх гээд чи ойлгож байна уу? Ямар хурдан уут юм бэ гэж үдэхгүй яа ям цангаад байна чи. Үгүй. Дахиад. Дахиад уухгүй одоо болоо. Дахиж уухсараа зүүр цайлаа. Хөш. Өө. Чи ер нь энд ингэж зунгаарлт гэж яхаар сумын төв ор. Сумын төв дээр улсууд барилга бариад байна. Тэнд нэг нэгэн хэмээр юм одоо. А зуурамгийн ажил байна мэдүү. Яд хэдэн хөрөнд хэрэгтэй ба да. Хоёрдугаар гэвэл чи энэ царай муутай охины талаар бодож санаж байгаа зүйл байна уу? Одоо яаж хүнтэй суулгах вэ? Миний охин шиг царайлаг охин байхгүй гэж гутах гэж байгаа л да энэ. Хоёр царай муутай хүн л үеийг харахаар нэгэн царайлаг харагддаг байх ээ. Уухгүй бодоо. Одоо бас аяг хоол хийгээдгүй шүн дунд хоолтой залгах нь. За. Танаа ээж аав хоёр нь яхаараа чамд жавхлан гэж нэр хүсдэг байна. Үсрээл уумраа чам гэдэг нэр өгмөр байгаа шүү дээ. Нэр нь хүндэтсэн мохог. Ай! Ай! Юу хай вэ? Яач вэ? Юу вэ яач вэ? Яагаад вэ? Чи яагаад ч юм ямар мэ хай гэдэг. Гүүгээд явуулдаа чи яа. Гүүгээч. Согтуу ахтаа аваа суудгал буруутсан. Өхөр шиг үедээ үнсэн царайтай охиноо яаж хүнтэй суулгая тааж. Уугүнч дотоо сэтгэл нэг л даруй юм байгаа юм л да. Гаднаас нь харахаар нэг мөргүүлсэн сонсмоор шиг харагдаад байна. Аа тэр сэтгэлээ сэргэл нэг сэтгэл замнаа. Хаа. Хэдэн хүрээ хай тарлаа билчээчлээ. Энэ хэд автогоос худаагүй чи. За за. Тэг яа. Юу нэ? Тэг яа. Би одоо чиний аав. Мэдгүй. Хуцсандаа чи. Уугч англи мангли хэл үзээд их хэл дөрөн болоод байгаа шүү. Даач гаднаас нарахаар л шүү. За юу энд фатин? Яах гэдэг юм бэ? Насан турш охин хүнийг яах гэдэг юм? За яа. Нас би төрсөн охин хүүхдийг яах гэдэг юм бэ? Нэлхэм нэлхэм нэлхэм. Данц царай муутай. Юу нэ? Юу гэж юу гэж. Ой. Над копианагаас хийчихэж. Копиана гэдэг чинь юу лээ? Копиана. Англиар харцаа копиана гэдэг. Хэрвээ сүйтэй бол моло копиана. Аа, манайх ямар копиана чанах биш үү? Дандаа л моло копиана чана шүү дээ. Миний охин халуун наранд хамаагүй тийм аа. Хөөх. Диск капоркосликранамбискокопоркреминесна. Юу гэсэн үг? Халуун дэвсрээд амар цангацсан байна гэсэн үг л дээ. Аа, за надад англи хэлээ сайн үзэн шүү миний охин. Аха. Леска маракас лукус лүбэр нүк пранес ципидек түтүнэрмняслу. Ямар гоё үг вэ? Юу гэж вэ? Хүн төрлөختөн хайл сэтгэл байхгүй бол хөөх хийлэл тая Владимир Ильич Чапаев ямар гоё юм бэ? Тэр Чапаев гэдэг нь бодвол эрдэмтэн хүн баг та. Аха, Гонконгийн эрдэмтэн. Юу Гонконг гэж ус байх уу? Баа нөгөө шаварсны гэрээ нутаг. Шаварсны гэр чи хэн бэлээ? Хөгжмийн зохиолч. Аа. Ла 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 тэрийг зохиолсон хүн. Аа, тийм л дээ. Аав нь чамтай нэг юм ярьд юм уу гээл. Аха. Ер нь хүний дотоод шин чанар ариун байвал болоод тэр. Гадаад зүс царай муухай бол өөр хамаагүй. Тэнд хандаж хэлээд байна. Хин биш ээ биш. Жохон үгийн бодож ярмаар юм та. Аав нь охиноо хэлээгүй шүү дээ. Хөөе. Баярмаа. Баярмаа. Хөөе. Миний охин хамаагүй битээ таккуулаар хөөш. За сайн байна уу? Сайн сайн байна уу? Энэ мөнгө таавар гэж байна. Аа, энэ урд дэнж дээр байгаа. Аа за. Та манайхаар орж яах гээ? Чи юу юм? Чи өвчин юм уу юу юм? Ханч мөн юм. Баг доромжлоорой. Тэр айлын ганц наран гэрэлтсэн охин нь байна шүү. Оо за за за. Лоска капраник супер пурсли прни паден. Юу гэж вэ? Аа гэртээ байж байгаа очиод уулзахгүй юу гэж байна. Аа за за одоо яваа би очив. Кускимэн прни. Бас тагаа юу гэж вэ? Манайхаар тавтан мөрлөөрэй гэж байна. Чөө. Эдийг ч одоо баяуулгийгээс нүж ирээгүй л байлтай л. Дэлгэрсэгаа. Оо. Маширэ. Аа. Тэр модны зах дээр нэг жижиг юм. Юу? Хөдлөөд байх шиг байх юу? Юм харагдахгүй л байна да аваа. Нүгнэ? Юм харагдахгүй байна уу аваа? Би чиний аав уу? Мэдэхгүй аваа. Хаачгүй. Өвөө. Би чи нааширэ. За. Тэр модны зах дээр нэг жижиг юм сүйтгэнээр хөдлөөд байх юм. Лээ. Хөө. Хонгор халзан морь унчихсан. Шар саата торгон дээлтэй. Бор шар улаан оройтой малгаамс үхээ. Малгааных нь оройнд буруу зангидсан юм а та. Шар дурдан бүстэй, ногоон шарваартай, бор гуталтай. Байз. Хөө. Эрдэн засгийн унгыг дуулсан том биетэй эн чинь хэн билээ хөө? Хэн байдгийг? Эрдэн заалгай. Гайваа чамаг. Хаа дэлгэрсэн. Өө. Тэр үнтэй итлээ бэлдээд сүүдэр ширээд садах. За аваа. Би чаач туслаа. Оо за. Үгүй яач. Чамд би хэн гэдгээ үзүүлээ гахваа. За мөнгө. Тарган тавтаа сайхан зусч байна уу? Бага. Монгол хүн байна да. Мэдлэг хүндлэх ёсоороо малтчаагүй байлтай билээ мөнгө. Бүртагва. За тэгээд сонин сайхан юу байна да? Өвөө. Энэ дээр хоёр зурм хөөцөлдөө. Жоох юм хөөцөлдөг болж тээ хөрх. Худлаа тоглосон. За чамтай нэг уулз атал ирлээ дээ. Хэрэг болохоор манайхыг зэрдэг болж тээ. Монгол хүмүүс байна да нэг нэгэндээ хэрэгтэй бол дээр юм шүү. Сайн байна уу? Уучлаарай энэ бөгж даагдахгүй тэгэл. Аа. Чи чарин аваа гараад аадаг юм байна. Би чинь хоёр хуруундаа бөгд зүвснээс хойш хоёр мотормаар мөрнөөсөө дээшээ гарахаа болсон л доо. Тэгтээ яах вэ? Монгол хүн байна бас мэдлэхээстэй. Нэг 23. За, сонин сайхан юу байна да? Тамилдат. Наадах ч нэрэ хүүхдийн тоглоом биш үстэй аа. Эд мэдхгүй хүн эдийнэр утаана гэж. Дондог дулам хатны үеэлэгч нь барьж исэн гэсэн. Би яаж мэдв? Хөөхөн жижиг авсаахан ч юм уу өвөр мөвөр хүндрэхгүй аа. Ер нь бас нэг иймэрхүү юмтай байвал зүгээр л юм байна. Аа. Гэж хамарны яваад очтоо. Гү чи. Чи одоо. Би чи хамарны нөхрөөс нэг жоохон томхон юм байр л да. Баг шиг дамжиглаарай да та. Торгон тавтаа сайхан зүсч байна уу? Алдаж хаглав. Аа. Надад хүнддэх юм шиг хэрэггүй. За. Аа, за. Юм уу хөө? Уулныг аягны амсар зуучвал зүгээр л байх юм да юм чинь. Аль аягандаа хийж гэдэг юм чи. Энэ хүн нүгийн үеийн зэс аяг. За. Энэ орчин цагийн Монгол аяг. Энийг их гарын мөнгөн аяг гэдэг юм. Одоо чийж баг мэдэхгүй л байхаа та. Таны энэ их буйныг би даахгүй юм шиг байна. Тэгэхдээ яг эрт дээр үес монголчууд өөрсдийн гэсэн аягтай явсан юм гинлээ. Би чи яг хувьдаа нэг өөрийн жижиг гарын мөнгө аягтай явдаг юм. Тэрэндээ цайгаа ууч. Энд ч дүүргээд хэрэггүй байхаа та 3 хоног уудаг юм. Моло копиона уу та. Аа. Гэж мэдгүй хүнтэй ч одоо юугаа ярих вэ? Эдээр бие чимхээр эрдмээр бие чимээ гэж. Дөнгөж сая би танд англиар сүүтэй цай залгидаа гэж байна. Оо. За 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 за. За гэдгүү маа. Манай англичууд наадах чинь око гэдгийг. За, око око. За юу гэж юм? За чиний гуйх гэж байгаа юм чамраг байхгүй л байхаа та. За би өөрөө бол гуйх сонирхол баг байна. Одоо юу гэдэг юм бэ? Хүмүүсийн шахалт шаардлагаар гэдэг юм уу да одоо. Тий. Юу хатдаг яндар одоо явчихоо байхгүй байхгүй байхгүй. Зээ, өлцийн учрал бүрдсэн энэ сайхан өдөр та бид хоёрыг уулзуулаа гэсэн биз? Байхгүй. Зээ, буг намандаг нь манад байдгийн байна. Булга зүүдэг нь танаад байдгийн байна. Энэ хоёр сайхан эрдний нийлүүлвээс эрдний шижир алтуулах усуу. Охины чинь гууж явнаа. Байхаа. Миний муган цохныг үү? Аа. Байхаа. Энэ цай юу ч болоогүй гэж бодорой. Шинээр эхлэе. Амхан бүтдэг байж тээ. За за. Яс бэлэн болсон уу? Зээ, буг намандаг нь манад байдгийн байх, булга зүүдэг нь танаад байдгийн байх. Энэ хоёр сайхан эрднийг нийлүүлбээс эрдний шижир алт болох усуу гэж. Охины чинь гууж явнаа. Өгөхгүй аа. Оо тэгвэл болчих. Хүй хүй. Тоглож байна. Тийм байлгүй дээ. За. За жоохон үнд орох гэсэн чинь болохгүй юм шиг байна. За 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 за. Асуудал нэгэнд ойлгомжтой болсон бол хоёул ажил төрөлд орвол яасан юм. Тэгье дахь. За би бодож байна. Ер нь бол найрыг нүсэр хийнэ. Зөв. 7 8 хоног найрлсан чи яах вэ чи? Зөв. Нэг төр байна. Зөв. Бас би ингэж бодож байна. Сайхан наадам зохион байгуулвал яасан. Зөв. Бүх уралдуулъя, морь барилдуулъя. Бүх зурлахгүй л дээ. Аа тийм тийм. Би жоохон сандраад. Юу яа. Би ерөөсөө ингэ наадам хийх гэж байгаа юм бол өөрийнхөө нөгөө галшрын угшилын хитэн хурдан буян бие. Тэрийг чиний нэр дээр уралдуул юм ээ. Чи яахаар галшрын өгчлээ ядуу чинь танах болчдөг юм чи. Чи манайх юм чи манайх байлгүй яах вэ? Тэр чи манайх л да. Аа? Ийм учиртай юм байна лээ. Та нар энэ талаар бас нэг жоохон ойлголтгүй явдаг юм байна. Би тайлбарлая л да. Манай өвөг эцгийн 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 эцэг чинь их сайхан өгөөмөр хүн байж л дээ. А танаа өвөг эцгийн эцгийн эцэг чинь их үгээгүй ядуу хүн байсан юм байна. Тэгээд яг манай өвөг эцэг нэг галшрын өгчлийн ядуунаас нэг хөөрхөн унга бэлгэлж. Тэрийн та нар үе удмаараа өсгөж үржүүлсээр байгаад өөр юм шиг бодож явдаг чи их буруу шүү. Галшрын өгчлийн ядуу чинь манайх юм байгаа. Та жаахан үгээ бодож ярина шүү. Галшир өгчлийн ядуу манайх гэдгийг энэ нутаг даяараа мэдж байгаа. Чийч мэдж байгаа. Чиний хамраас гоож нус хүртэл мэдж байгаа шүү. За мөнхөө. Энэ үхэндээ гэж ярихад манайхан голдоо нэртэй төртөө, нэр хүндтэй, өв хөрөнгөтэй хайл гэж бодож явдаг. Би ч гэсэн энэ сайхан нэр хүндийг өөр авч явж байгаа гэж бодож байгаа шүү. Чи явж үз. Аа? Яв гэж чамаг. Чи намайг хөтлөх юм чи. Яв чи. Чи яв гэж чамаг. Би гэртээ байна. За мөнхөө. Ганц юм хэлчих. Аа? Ахиж танаа босхийг би хизээч алахгүй гэдгийг үеийн удам судраг үр хоочтой үргэлж захиж явах бол мэдүүч. Йоо ёо. Чи өөрөө яв гэж чамаг. Чи би гэртээ байна. За за. Чи дугаа эндээс яв. Сарай муутай охин чинь гуйсан нь буруу болсон юм байна л да. Хөө. Ахиж хизээч энэ гэрийг ирчихгүй гэдэг чи бавлч. Царайны сайхнаар молоко пиано чандаг цаг өнгөрсөн мэдүү чи. Галшир өгслийн ядуу хэний өгслийн ядуу вэ? Галшир өгслийн ядуу бол манай аавын өгслийн ядуу. Танаа авч яв. Итгэхгүй. Би чиний аав биш гэж хэд удаа хэлдэг. Манай эзний ядуу гэж хэлмэд үү? За. Галшир өгслийн ядуу хэний өгслийн ядуу вэ? Галшир өгслийн ядуу бол манай эзний өгслийн ядуу. Галшир өгслийн ядуу хэний өгслийн ядуу вэ? Галшир өгслийн ядуу бол манай эзний өгслийн ядуу. Галшир өгслийн ядуу яагаад манай эзний ядуу вэ? Агаадгүй л манай эзэн өөрөө галшир өгслийг болохоор адуу нь галшир өгслийнхаа. Буцаа дугаарай. Ядуу малуу. Гүү. Манай эзний өвөг дээдлээс эхлэн өвөгжсэн учраас манай эзний ядуу гэж хэлмэд үү? Аа. Галшир өгслийн ядуу яагаад чиний эзний ядуу вэ? Яагаад гэвэл галшир өгслийн ядуу чи манай эзний өвөг дээдлээс уламжилж ирсэн болохоор манай эзний өгслийн ядуу. Та хоёр чи юу яриа суугаад байгаа юм бэ? Баярмаа. Юу өгшил өгшил. Яв. За. Хаарлцсан хүн болгондоо наадхаа хэлэх хэмэдэ чи. За. Галшир өгслийн ядуу бол манай эзний өгслийн ядуу. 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 Юу яриад л яваад байгаа юм бэ? Юу ярих гэж? Ан шиг царай муутай амтнаас бол би амтны элэг дог болж байна. Наа царайцсандаа жоохон анхаарах яах юм. Ялтан хохроод унтсан шиг царайтай юм. Анх үйлдэж байхдаа анхаарахгүй яасан. Охин за. Одоо энэ гэр чинь насаараа шавар бурхан шиг сун за. Охин за. Гүргээ чинь зүр. Алтраа гэдэг нэг залуу мэдхгүй юу? Яасан? Алтраа яасан? Сая аав нэрээд явлаа. Чамайг гуйж ирж байгаа юм гин. Тэгсэн мөртлөө бас манайхыг дээрлэх санаатай. Аав нь үгүй гэж хэлээд явуулчлаа. Яна. Алтрагийн аав байсан юм уу? Аа. Халан мэдсэн тэмдгүй би ямар тэнэг охин бэ? Аава. Та очоод буцаагаад авид намайг гуйхаад нөхч өчгөл дэхгүй аава. Аа энэ голоор нэг сайхан залуу байна. Аав нь зүгээр дуртай залууг нь мөнгөөр цодоод аваад Аава гэмээр. тэгэл би танаас гуйж штий. Үгүй гэж байна. Би алтраг хайртай штий. Аава та би танаас гуйж За аава. тэр хайр сэтгэл мэтгэлийг донгосох яах вэ? Надад алтраатай суух ийм ноцтой шалтгаан байна гэж хэлээд мэд үү? Адаглаад. Алтраа бит хоёр. Аа хэмт. Чи хэдий зоонд ангичдаг хогоо чи аа? За за. Эмэгтэй хүний амьдрал эмэгтэй л хүний амьдрал байдаг. Нэг хоёр удаа аа хамаагүй мэд үү? Биш ээ. Аа. Хад 2 3-ын хооронд ялгаа байна уу да? Биш ээ аава. Одооч. Энэ их ажлын хажуугаар хэдий зоонд аа гэж явчихдаг чи. Суулгахгүй гүйцээ. Тэгвэл та ганц охиноос саллаа гэж бодоорой. Юу гэсэн үг? Би нуурн живж өгнө. Хм. Царай шиг амтхан боддог хүүхэн шүү энэ. Суулгахгүй. Яах вэ? Тэгээд үхэн л үз. Өнөөдөр 2 дахь өдөр. 5 дахьд намайг гаргачаарай. За явж үхье. За үхэн за. За за за. Сонин би. За минь. Явж нэг учрыг олж ирэх хэвээр. Хурдан яваарай аава. Ухаантай ав шүү. Алтраа. Эр хүмүүсийн хооронд ийм хүний жижиг сажиг маргаан байлгүй л яах вэ? За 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 за. Юу вэ? Аа нэрэ. Ёс төрөө хийхгүй бол энэ чинь болохгүй. Тийм юм. Аа яах вэ? Одоо урд нь хийсэн гэхдээ одоо яах вэ? Ёс төрөө хийсэн болохгүй бол бас болохгүй шүү дээ чинь тийм ээ. Булаг намдын манай булаг булаг танаад байна. За за за. Оо би нэг юм автсан байна нэрэ. Энэ миний хөө. Алдар. За. Хадам алтайгаа танилцтай. Сайн байна уу? Хөрөө. Ийм жигтэй адилхан улсууд гэж байдгаа бас аа. Газар дээр ганц юм яах. Буурлын буян байна, нэр төр байна. Ганц үгээ жаргаана. За. Нөө хотынхны хэдгээр та хоёрын нэг канонда тавьсан юм шиг л харагдаж байна. Нэрээ би бас нэг юм бодлоо. Ер нь сайн нарийн нэгчад бодоод байсан чинь гашийн удам наадвал чи танах байсан. За чи яв чи яв. Чи яваа. Өө чи явал. Чи яв. Би чамайг ав. Чи яв. Чи Чи яваа. Чи авъя гэд. Болохгүй шүү. Энэ тухай яхаа болоо хийлээ. Тэгэхээр найр наадмынхаа тухай яриа. Ер нь би ингэж бодлоо. Ингүүл яасан юм бэ? Найрыг манай шавртын хүндэд хийчих. За. А наадмаа манай үхэлтийн хүндэд хийчих. За ингэх юм бол ёстой нэг дэн чатаалгасан сайхан наадам болж аа. Энэ хавийн нутаг орны хүмүүс жилжингээ яах яриатай сөрдөөд одоо сайхан хорин болно доо. Аа. Зүгт энд яхаар танах болчдөг үлээ. Бөө юу яагаад гэж. Энд чи манай агчдаг болсон. Энэ нутаг чи манай өвгдөөс хэдэн зуун жилээр нутгалж ирсэн нутаг шүү дээ. Би чи манай агчтай чи. Гү тэрийг одоо хүртэл мэдээгүй юм уу? Ээ. За за энэ тухай ахаа тайлбарлахаас ийм учиртай юм байна лээ. Танаа өвг эцгийн эцгийн эцэг чинь цагаач хүн байсан юм байна лээ. Тэгээд яг та манай өвг эцгийн эцэг хөрхи өрөвдөөд өөрийнхөө өвхтийн хөндөөс жижигхэн газар өгсөн юм байна. Энийг та нар үе удмаараа дамжиж нутгалсаар байгаад өөр юм шиг бодож явдаг чих буруу шүү. Өвхтийн хөндөө манайх. Ер нь энэ өвг дээдсүүд энэ тухай энэ үр хоочтой хэлэхгүй бол дараа нь иймхүү шалх шалахгүй маргаан гарч энэ ч муудцах янзтай. Цэг үеийн хогнод өнч. Инээвэл хинчгэл инээ шүү. Үхтийн хөндөө манайх. Манайхаа. За хуурлаад нэг зохицуулчихсан бол юм да тэгвэл юу яа. Инги. Хэдүүлээ манай шавртын хүндэд альсаа буучих. А? За. Тэгээ хүүхдүүдээ манай өвхтийн хүндэд буулгач. Үгүй тэгээд чи болоо шүү дээ. Худ ургууд одоо энд чинь хэрэглэх шаардлага байхгүй л гэж бодож байна. А? Чи манай гэдэг юм. Үхэртийн хөндий манайхаа гэж би чиний над толгой чинь монголоор ярьдаг юм шүү. За яах вэ? Ганц хүүгийн бодоод төвчий та энэ удаа. Үхтийн хүндээ манайх юм баг мó. Үхэртийн хөндий манайх гэж байна. Манайхаа. Манайх гэж байна. Чи чи манайхаа. Би чамд монголоор манайх гэж байна мэдв. Чи ман Манайх гэж байна. Манайх, манайх гэж байна. Манайх, манайхаа. Тэр газар манайхаа. Тэр газар манай. Тэрний саатга манай. Бүрэ цаашаа бүгд манайх манай цаашаа чи. Юу ярахаа? Чи чи яаж уурлаад байна? За уучлаарай найз минь. Би уурлахаараа бас нэг иймэрхүү жижиг сажиг пивич гаргачихсан юм аа. За тэр яах вэ? Хоёул хормынхаа тухай ярив. Тэгэхээр ингэж юм. Дахиад нэг уурлаад байгаа. За чи одоо энэ тухай хэрэггүй энэ тухай хоёлаа мартъя. Өөр юм ярив. Хормынхаа тухай ярив. Дахиад нэг уурлаад байгаа. За яах гээд байгаа юм те найз минь. За тэр нэг уурлаад байгаа. Гүй за хормын тухай ярив. Юу яа? Үхэртийн хөндий манайх. За ёо чи болоод өгөлтэй чи. Үхэртийн хөндий манайх. Манайха. Үхэртийн хөндөй манайх. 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 Үхэртийн хөндөй манайх. Манайх. Үхэртийн хөндөй манайх. Манайх. Үхэртийн хөндөй манайх. Манайх. Манайх гэж байна. Манайха. Чи юу яриха? Тэр газар манайх гэж би чамд ямар нэг хэлсэн аа. Чамд ямар нэг хэлсэн аа би. Тэр газар манайх гэж би чамд зөвхөн хэлсэн шүү чи. 花呀，不是呀，给我从业了数了，我从业是你呀，我要把那吹那个马拉哇，对了，你那个真的马拉马拉啥去？是吧？不是呀，对呀，哎呀。 Ийм гэж байдаг. Миний чуяас олон жил явнаас мэднэ дээ. Аа. Аа тийштэй. Аваа. Зува. Юун зува? Аа? Юун зува? Хорон хизээ товлогдсон? Тэр зува. Юун зува? Юу яригдах юм бэ та чинь? Хатам авчин зува. Юу яриад байгаа юм бэ? Мэдгүй. Зува гэдэл яваад гэлээ. Алан ч гэж байгаа юм, хэдэн ч гэж байгаа юм. Эднийх нь тэр чигээр нөгөө нэг юу вэ штэ? Юу? Яг нөгөө нэг юу? Юу вэ? Яг нөгөө урагшаа нөгөө нэг Юу яриад байгаа юм бэ? Та тодорхой яриач. Гэхдээ би чамд тодорхой яриад байгаа юм шиг эднийх нь тэр тэр чигээр жунгаа усууд байна гэд. Чунга гэж юу юм? Жунгааг нь нөгөө хужаа Как вовремя чайна. Юу гинэ? Та бодлоо хятад гэж тоглоод байгаа байх үү? Иймар тоглодгүй юм их мэдв. Иймар тоглодгүй юм. Монгол хүн ингэж ивцээд байгаа бай. Ингэж ивцээд байгаа уу? Ингэж хүнийг мөргөх үү? Ингэж явах уу Монгол хүн? Оскар капканими алтрам моловие. Юу гинэ? Тэгсэн чи би алдраад хайртай штэ л гэж. Би алдраад хайртай штэ. Ямар үхсэн илэнцэг бөөрөнцг нь чинь хай сэтгэл. Би чамд хэлээд байна. Хятад улсууд байна гэд. Өнөөдрөөс эхлэн над хагас галзуу ангис орхи. Суруу сусан шиг сур. Сурч чадахгүй бол Монголдоо зөвхөн монголоор яри. Миний их нутаг дээр суурьш чад. Миний газар нутгаас улаацалт нэгнэ ч. Намайг л амт дээр энэ австралиа суун гэж амангаагаад үзээрэй чи. Аваа. Баярмаа. Чи бид хоёрын хайр дурлал энэ бүхэн ямар хамаатай юм бэ? Би чинь чамд хайртай Баярмаа. Мэднэ. Гэхдээ би энэ асуудлыг ганцаараа шийдэж чадахгүй шүү дээ. Чи намайг ойлгож байгаа үст. Хаяа. Тэгвэл би чамд бүрэн итгэж болно ба? Би ганцаараа баймаар. Чи яваад өгөөч. Сайхан хүүхэн шүү. Чи яваад өгөөч, би ганцаараа баймаар байна. Эрдэн Иш. Энийг амтээ байж байгаа. Чи босооч. Хизээ Монгол ир хүн чинь гэргийнхэн өмнө сүгтэж суудаг байсан. Атом аландаа яваач. Та өөрөө яваа. Юу гинэ? За чадлаа тоглосон юм аа. Баярмаа. Би чамдаа энэ нүдэн нуурынхаа уснаас илүү хайртай. Мэднэ. Аваа! Иги! Яг сайхан унтж байгаа чинь авч хэлсээ хүн чочоо сэргээл. Тэгэл ажил мэдл дээр ирмэр хичээд өөрөө өстө болохоор байхгүй. Би ганцаараа ярьчихэл ингээл энд илэрэл байгаа. Дүү нэг ч хөрөхгүй би тийм. За яах вэ? Йоо ёо. Чиний юм хүн ганцаараа ярьчих цочооч. Одоо юу сүртэй юм бэ чи? Сүнэ хагархаа малгайтай царай муутай хүүч. Юу гинэ? Хагархаа малгайтай царай муутай хүүхээ. Чи өөрийгөө хичээ заа юу? Өөрийгөө яа? Өөрийгөө хичээ ойлгосноо? Өөрийгөө хичээх яаж хичээх юм? Чи тэнийг юм уу? Өөрийгөө сайн хичээ. За өөрийгөө яаж сайн хичээх юм? За сайн байцгаана уу? Яах гэж дуудсан юм бол? Мэдэхгүй. Биш энэ намайг өөрийгөө сайн хичээ гэдэг яа юу гэсэн үг? Өөрийгөө яаж сайн хичээх? Үгүй чи наадах мэдэхгүй юм уу? Өөрийгөө сайн хичээ. Яаж сайн хичээх? Хөөе. Чи яг сумтай. Ман хоёр хайрцаг калибрын сум байгаа. Энийг чих бол бүр пуужинтай юм шүү дээ. Пууч муучин бол байхгүй зүгээр. За юу байцгаана да? Оо 50 юу вэ? 50 да. Биш би нэг юм ойлгохгүй юм мангатч гэж юм. Наа ер чи намайг өөрийгөө хичээ гэдэг юм. Юу гэсэн? Хөөе. Наадхандаа нэг сайн тайлбарлаад өччих заа юу. Өөрийгөө сайн хичээ гэж тайлбарлаад. Өөрийгөө яаж сайн хичээх вэ? Юуг нь бодоод байгаа юм бэ? Яасан? Хичээлийн сайн хийн мэдгүй тийм үү? Утгатай юм л байгаа бох тийм ээ? Мэдгүй. Юу ч биш миний морь аригдсан шүү дээ. Үү тийм үү за баяр. Чи ч сайн яа шүү. Хөө юу нэгтэн заа. За сайн байна. За. Ажил төрнүүд нь даг үсттэй. Сайн сайн яах гэж дуудсан бол мэдсэнгүй харин. Биш нэгтлээ. Энэ өөрийгөө хичээ гэсэн чи юу гэсэн үг юм бэ? Хичээл гэсэн үг байхгүй. Тэр чи ойлгож чадаа. За сайн мэдсэн үү? Дуудсан гэсэн үү? Буур чи тэр мөнгө төгрөгөө өгөх яадаг чи. Чи зугцсах ч одоо энд над баригдлаа чи аа. За яах. Чи надаас мөнгө авахдаа яаж гуйж авч илаа аа? Удаахгүй өгчнөө. Чи юунд загнаад байгаа чи? За яах гэсэн. Чамайг бодоод 2 3 сар яваа. Би чамайг хийх газар хийж чадчих. Өгчгөө орон чи өгснөө уурлаад байгаа. Чи яаж уул цалингаа алдчих бөө юм бол чи надаас мөнгө авч илаа чи. Өгч Найруулж. За. За сайн байна бүгдээрээ цугласан. За энэ сумын театрын шинэ хөл дээр нь босгох гэж 2 жил хүчин зүтгэсний эц өнөөдөр үр дүнд хүрлээ. Учир юугүйд маргааш манай театр дээр Оросын холбооны Бурят улсаас том майруулагч хүн ирэхээр боллоо. Энэ хүн та нарын дундаас хоёрыг сонгож аваад Москва хотод олон улсын театрын фестивалд оролцохоор боллоо. За энэ фестивал бол мэргэжлийн жүжигчид ордог юм биш юм байна. Зөвхөн уран сайхажид мэргэжлийн бус хүмүүс ордог юм байна. Тэгэхээр бид нар энд юугаар орох вэ гэвэл агуу Уильям Шекспирийн Ромео Жульетта гэдэг жүжигээр оролцохоор боллоо. Ромео Жульетта гэнэ үү? Энэ жүжигийг бүгдээрээ мэдж байгаа биз? Үнэхээр энийг мэдэхгүй бол алдсан болно доо. Энэ бол үнэхээр гайхамшигтай жүжиг шүү дээ. Чи устдаа тайлбарлаад байгаа. Мэдэхгүй юу? Ромео Жульетта гэдэг айгүй сайхан жүжиг шүү дээ. Санахгүй. Чонын тухай гардаг. Биш байх аа. Ромео Жульетта гэдэг чинь нэг Оросын телевизээр гараад байдаг Баба Ягатай юу чи. Юу яриад? Юу яриад юм? Наа чи нөө погод юу юу дээ? Ромео Жульетта гэдэг чинь та нар одоо надраа тоглоод байна уу эсвэл энэ дэлхийн хайр дурлалын жишг жишээ ус энэ жүжигийг мэдэхгүй юу? Хайрын жүжиг шүү дээ. Тийм байх. Чоны хайр юм уу, хүний хайр юм уу? Тийм. Тэгэхгүй. Чи бүгдээрээ суугаад Хүн байдаг юм чи. аймагаас хоёр жүжигчин ураад авчирсан. Тэр хоёр жүжигчин маргааш тэр Бурят найруулагч юм нь та нарын юу хийх ёстойг энд үзүүлнэ мэдв. Тэгэхээр сайн хараад авцгаа. Жүжигч бэлэн үү? Билээ. Эхлэе. Яста нэг торчиг амтан байна. Бүгдээрээ анхааралтай үзэн шүү. Та бэлэн үү? Билээ. Нөгөө жүжигчин бэлэн үү? Эхлэе. Гоё юм аа. Хөөхөн. Хүй. Өө. Зочин. Өө энийг ямааны гурав шиг юм чи. Хүй дотор өвдөхгүй юм чи. Тийм биш үү? Дүүпл өмсч. Хараач. Хонгор Жульетта минь байна. Шөнийн харгуй тагтан дээр зогсох нь тэнгэрээс мусан дагныг санагдуулж байна. Ардаа нүдтэй хог юм да. Юутай их гаслан. Өө эн чи өстө зовцсон авах. Өрөөсөн гараараа хацраа налж байна. Аяа. Би юунд бээлийн ноч төрсөнгүү вэ? Тэгсэн бол үдээд булбраахан хацрыг нийлж байхсан. Паналчин дэж байна. Оо баярлалаа. Энэ хоёр удахгүй аль уугаал зодоод саадна энэ байж. Чимээгүй л байна. Ромео. Чи юунд Ромео нэртэй төрсөн юм бэ? Ганцхан нэр чинь л миний дайсан болохоос чи бол чи шүү дээ. Энэ нэрээ солиод оронд нь намайг аваад эзэн суугаач. Баяр магнэ гэдэг нэртэй болчих. Чи чимээгүй. Гүргшин саадтай чи сууч юу. За чи тэгвэл сонс. Чи надад хайртай гэж хэлчих. Тэр чинь миний нэр болог. Амиа бодлоогүй энэ дээр. За баярлалаа, баярлалаа. Зөвшт баярлалаа. Ойлгосон уу та нар? Ойлгосон. Ойлгосон. За баярлалаа. Ойлгоогүй гэж би асууж байна. Ойлголоо. Ойлгосон. За баярлалаа. Хөөе, аха гадуур өмдөө өмсөрөө дандаа дотор өмдтэй яваад болохгүй. Чи нөхөртэй юу? Сайхан амт юм аа. Ердөөлийн тагтны хэсгийг Энэ мэдв. ойлгочлоо. Тэ богинохон чинь байна, үгүй цэжичлээ. Цээжилцээ. Хийх юм шарчлаа. Аль үзээд хий. Хийчихүү. За харъя. Тэр балкон дээр ямар аятайхан хүүхэн зогсоод байна. Хой, бэлэг өгчөж гар дараад байна. Юу гээд байгаа юм бэ? Хизээ тийм байсан. Байсан бас бэлгийн бэлгийг ярь. Нягтлан зааноо. Хин бэ хайрт минь? Баяр мангадаа байна. Чи ёо. Чи миний нэмнээ болооч. Чи нэмнээ юу вэ? Чи наа тагт дээр гарахгүй шүү дээ. Наа чи Жулиета гарна. Жулиета гэдэг чинь 90 60 90. А та бол 90 140 130 удаад байна мэдв үү? Аа гоё их юм байх шүү. Найруулагч би бол ингэж ойлгож байна л доо. Энд чинь тийс монголоор бол юнд нь нансалмаа хэрэг юм биш үү? Яг зөв. Ингээд өөр өөрсдийгөө ойлгоцоор хий гэдэг мэдв үү? За. Маргааш 10 цагт. Тэгэл биш өөрийнхөө ойлгоцоор. Тэг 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 тэг. Би хоёлаа хийчих. Хоёр Байж л да. Гоё юм инэ. За би та нарт итгэл хүлээлгэж байгаа шүү. Энэ бол Монголын нэрийг дэлхийн давцанд гаргах том боломж. За. Хоёрдугаар гэвэл тэр хоёр сонгогдсон хүний амьдрал маш их сайн дээшнэ. Ойлгосон уу? За хичээ шүү. Олон сумаас манай сум шалгарсан гэдгийг бодоорой тамна. За. Чамаг хараад ахна яг миний партнер болох юм шиг санагдчихлаа. Хоёлаа болчихлоо. Би ярьсан хойш чааш. Би бол үгээ чэйжилсэн бүх юм бэлэн байгаа шүү дээ. Би ч гэсэн чамайг хараад ахна чи өвтөр бол гадаад явах юм байна. За нэг давтаад үзэх үү? За тэгье. За. Аль хойш чи бид нар юм л дээ хойш. Хоёулаа болчихлоо доо. Чи амжихгүй заяа. За. Тэр хараач. Ямар үзэсгэлэнтэй хүүхэн бэ? Тийм байх шүү найз Чи минь. зайлаа. Чи юу вэ? Үгүй чи 240 юу гэж гарч ирдэг юм бэ чинь? Уяа тий 2 оромоо нэг жулаатай аваад яа би чи. Тийм балаа юм яриад. Хойш хойш хойш. Гуруула чадвар гурван ором болчихлоо доо. Энэ хараач. Үнэхээр сайхан хүүхэн байна. Чиний бүх инээс чинь гэрэл цацарч байна. Ус цацаж унтрай. За чи цаашаа за болио. Өөр газар. Өөр газар. Яв. Тэгтээ хөөе. Вэ. Өш гэрлээ дээр нөгөө зээл үсэн 160 мянган төгрөг өг. Надад яг мөнгөний хэрэг үнэ. Шууд дараа авчааштай юу тийм. Үгүй одоо яг үг. Яг хөө би гэсэн чамайг хараад нэр чи өвтөр яг гоё партнер болох юм байна. За. Оо чи болдоо шүү. Ярьцаа тогтцоод хой. Тийм л байна. За гэрлээ чи харамснаа чи харж байгаараа чи. Тийштэй. Чи яах гэж байгаа? Ромео лээ. Үгүй давцсан гоо чи. Значит так, ваши актеры все приготовились, да? Яста улаан орос байна да яа. Хоёулаа чи энэ замаар ойлголцохгүй дээ. Эзэмнийтэй бажаалаастай нэгдүгээр. Ну. Хоёрдугаарт дваад нь я. Русский языкар. Говорю та. Жохоо иймэрхүү жижиг юм. Энэс Что? яах юм бүр. Чуть-чуть. А да? чуть-чуть говорю. Ну ничего, ничего. Ничего юу? Да, да, да. Что вы приготовили, а? Аа одоо 6 человек байна. Ага, шесть. Таваа таваагаар играть. Что-то я не понял, а? Один Ромео, один Джульетта, нийлээд бол играйте спектакль. А, хорошо, давай посмотрим, а? Сууч. Что вы сказали? Өө нэр ойлгохгүй шүү дээ. Тийш тун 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 тун. А, хорошо, давай. Сидите на санда. Во! Воо! Эй, Миний орс нэг хай орж ирээд гараад байдаг аахгүй юу? не понимаю. А нэрээ тийш. Мая русский язык орно гарна. Я не понимаю. За ойлгоод яах юм. За манайхаа эхлэе. Юу юм? А, что это, а? Made in монгольский жулиски. Что это она, а? Это монгольский народный традиционный Джульетта. А, по традиционному сделано. Во. да? Ага. Ярь ярьж байгаа зүс. Что? За. за. За эхлэе. Жүлето. Жүги. Нохоо орио гэж орё. Стоп. Үгсэн илийн чинь нохоо орё. Үгүй нөгөө Монгол Ромео Жүлето. Жүжиг юм надад ажиллаа ши. Чи над зохиол юу гэж байгаа үстэй. байгаа юм. Зохиол өгөр явуулсан чааш юм. А, что это он говорит, а? Харин то мангарамч он говорил собака хорио морио гэнэ. Не понимаю. Нөгөө собака 20 Собака что? 20 20 20 20. Собака 20. Вообще не понимаю. Жюльетта ест один собак. Ортаски. Ормёгны орууласки, ормё собака 20. Вообще не понимаю. За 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 яг яг. Зохиол юугаар шөнийн харанхуй тахт нэргээ эхэлнэ штэ. Одоохоо. Шөнийн. Шөнийн харанхуйд тоонон дээр ямар үлээгээ гараад зогсож юм бэ чи? Уугаа дээрээ чи би ирсэн байна хөө. Байж. Хоны явах гэж чимээ гараа явчих өөш. Харж гоцож байна дээр. Оо, бүр ширэн дээр орно уучлаа штэ чи юу? Би энэ вэ? Үгүй үгүй. Энэ энэ. Тийм биш дээ. Ороомоо вэ штэ. Стоп. Үхсий чи ороомоо. Нийтэйг нь орломоо гэж та. Энэ хоёрыг яах гэх юм? А они будут танцевать или петь, понимаешь? Мне нужно, чтобы они были музыкальными. Музыкальный. Музыкальные. Пели, танцевали, знаешь? Хорошо, сидите. Ямар ч хамаагүй бүжгийн хэлбэрээр юу хийгээд дуудуулаад даадах дуусгах. Би чамд хайртай гэдгийг хэлээд дуусаа. Концог. Түүхий. Аа. Мажи чим наст мангар хайртай. Аа? Хоёулаа одолцъё. Юу яриа цалиар даа. Юу нэг чам юу вэ? Юу яриа тэгтэй даа. Юу тач. Оо яаж байгаа илий вэ чи юу? Йой. А чё это она, а? Ормё сказал, я тебя люблю. Ну? Жюльетта ический. Джульетта что? Ический нөгөө монгольский народ чинь дандаа ический. Стесняется? Стесняется. А, хорошо. Она стесняется. Ага. Тэр тэрний дедушка чинь сум ятма. Что? За одоо тогс. Ямар ч хамаагүй дуудуулаад нанаас зайл. За. Ямар ч хамаагүй юм. Одоо поёт. А, поют, да. Тэгээд конца. Хорошо. Хүрэн талаа. Харин ямар ч хамаагүй дуудуулаад тань юм. Прекрасно. Нравится? Конечно, нравится. Ой, ямар галзуу юм санах тийм ээ. Слушай, ваша национальная песня и одежда очень прекрасна, понимаешь? За, ойлгож байна, ойлгож байна. Есть еще, да? Еще есть. Давай. Много много есть. Много есть? О, большой есть. Сидите садаа. Хорошо, давай. За, дараагийнх нь анхаар эхлэе. Китайский народный ормё. Китайский? Его зовут Мао Цзэдун. Что? Да, да. За эхлэе. Эхлэе. Эя. Тэр тагтан дээр ямар саяхан хүүхэ зогсоо ба. Ая. Бэли болосоо бола хацар илээсэн шоо. Ёсотой саяхан хүүхэ байсан. Хаяа. Ямар гаслан байна. Ой энэ луйч одоо арай дэнтнэ чи гэж. Хөө чи одоо зүлддэг болоод ихтэй тэгвч. Зүгээр Ямар бууч юм мэдээч. Би арай дэнтэж юм арай хэдэн хараад байна шүү дээ. Эй, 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 эй. А, почему он ругается, а? Надо же смеяться, а? Харин энэ хоёр нөгөө жийзэн дээрээ проблемтай хоёр байхгүй юу? За ойлгоогүй. Үгүй энэ арай дэнтэж юм шиг чинь. Чамаа сайн байна гэдэг чи зүгээр наадах энийгээ дэж би чамаас гооч юм мэдүү. Дараад уушаал. За гар. Одоо явлаа. Тэр тагтан дээр ямар луйрчаа зогсоо ба. Ая, ичихэд өрөндөн илэг насаа шоо. Хоёр чихээ тасагталаасаа. Ясата чөтгөр шиг царайтай Жулия байсан шоо. Хаяа, яг штэ ярьдаг илчгээ. Ая, хүний мөнгө дээрэмдлээ. Тэр нь илжиг доромжлаа. Аа, Жулия, чи суух газраа суухаараа их юм ойлгосон шоо. Хаяа, юм юу? Чи нааш тагтан дээр гараад ирвэ. Хоёулаа үнсэлцвэ. Би луйрч та үнсэлцээрээ. Хаяа энэ хэлийг огтлоосаа шоо. Юм юу, нааш ираа. Ая, Жулия. Энэ усан их нарийнхаа байсан. Би авирсаа тасарсаа бяцүсэрсэн шоо. Хаяа тэгж гиналтхаагүй. Чи өөрөө бууваа. Чи яасан балер өмхий хужаа санаа гаргаваа. Ой! Хоёр хужаа нэг нэгнийхээ хужаа гайхсаа ба. Ястаа явж өгч юм даа. Азар та монгол хэл мэдэхгүй юм да тий. Чего, чего? Ничего, ничего. Авираад гараач тий. Юм яа. Чи машира. Хоёулаа янагалчихъя. Эя, энэ сайхан хүүхэндээ би заавал авирч очсон шоо. Хаяа Жули гараа сайн ороова. Ахаад ороова. Ая, авирлаа. Авирлаа шоо. Авирлаа шоо. Ая, энэ хүүхэн өөрөө унасаа шоо. Хаяа, хараа Жули унасаа би яаж амьдрахаа болосаа. Найруулагчаа түггүй болтроо. Одоо ямар ч хамаагүй дуусгасан юу? Суу байхгүй шүү дээ. Дуулалтаа наа чи хөгжим хүн дурдсан бай. Сүүний өнөрөөс өөр юм мэдэхгүй шүү. Юу ч хамаагүй, юу ч хамаагүй. Сүүний өнөр дуулах юм уу? Хөгжим хүн ямар ч хамаагүй гитар тавиад. Одоо ани поёт дараад нь танцуй тэгээд первый серии конца. Аха. Тавшиг. Даруулсан чи татцуулгаар түггүй болтлоо чи. Ясата сайхан тахира дотор Жулия байсан шоо. Олон юм яриад байлгүй хийж. Суна ундар шингсэн Жулия Цоулаг тахта Жулия Дооны сайхан өгшгөрө Бон бон үэлсэн Жулия Миний Ромео, сайхан Ромео, мянгаас дөрвөн. Уйхан Ромео, уруу хивээ. Хатуу Ромео, буруу дуусан чи чадуу Ромео. Төгсгөлд нь алчлах нь юу вэ? Юуг тайлбарлах юм бэ чи одоо? А почему Ромео убивает Джульетту, а? Такого же нету в сценарии, а? Нухайчлаа гэж. Юу л дах вэ? Вот это спектакль китайский, Ага. народный, Ну, современный, ну. жанрский. Современный жанр. Оо, Ага. тий. Ер нь тэгтээ амьдралын зам ч юм байнга дардан байхгүй шүү дээ, тийм ээ? Не понимаю. Оо, нэрээ тийм шүү дээ. Йоо, жизнь дорогу шүү дээ. А, жизненная дорога. Ну. Жизнь дорог ш дандаа ингээл любовь, любовь, любовь гэдэг юм байл та. Ага. Любовь, не любовь, любовь, не любовь, любовь, не любовь. Убить, убить бол энэ үг юм да. А, ну ладно, ладно. Есть еще, да? Нравится это? Конечно, нравится. О, хорошо. Еще есть. Хорошо, давай посмотрим. Сидите. Давай. За дараагийнх нь. За дарвтайгаа юм бидний хүрийг шар махтаар гатаагаад байгаа. Индийский Жули, Индийский. Индир Ганди. Что? Тогсон тогсон. Эхлэе. Яваарай. За нөгөө дууных нь үг нь юу? Аа. Жими Жими биш. Жери Жери биш юу? Том Жери Том Жери биш юу болоо явчих. Аа. Жери. Жирмена биш. Үхсний чинь Жери Жулиета гэж. Чанга хэлээч. Жулиета. Жулиета. Чи минь тагтан дээр зогсож байгаа юм уу? Аяа, юутай их гаслантай. Аа, нүдэрээ над руу ярьж байна. Би ч гэсэн нүдэрээ хариулъя. Стоп, стоп, стоп. Чего это они чик-чик-чик, а? Харин сайн ойлгосон. Юу чиг чиг вэ? Нөгөө энтэг кинон дээр нүдэрээ чиг чиг гэ тэрийг л хийж байгаа юм. Наадах чинь кино шиг биш шар хадны урцын гурын тасны өвчин чиг харж юм дөө. Загад юу юм? No problem. Сидите. Ага. Шараад байсан юм шүү дээ. А Ромео, чи жаннахара махара бурхнаар андгаалч Ромео нэрээ надад Чамасан. Стоп, стоп, стоп. Чего это они? Корова, что ли, а? Үй, намайг шармахтай хатааж явахгүй юу? Не понимаю. Жолтын мястай гатагаад. Вообще не понимаю. За за сууч. Ямар ч хамаагүй дуу дуулаа надад дуусгах би тийм галзуу хийгээд л танараа. Чи наа чинь улсын нийтээр явж штэ. Хичээгээрэй. Эндгийг аюул тавиад. Зохиолын үгнээс оруулаад дуулаарай хойш. Хараач хараач тагтан дээрээ зогсож байгаагийн хан тэнгэрийн гэрэл дайган буугаад ирсэн байна. Миний сэтгэлийг гээ болсон хан хүү Ромео чи Жюльет надад үнэнч байхаа бурхнаар амгаалаач. Ханаас харсан хархан нүдтэй хинээс ч асуусан хөрхөн Ромео. Инээж байгаа нь ившээж байгаа нь эрхэж байгаа нь үнэхээр сайхан. Чунга чанга гитар зита танцор диско. Жими жими хача хача камасутра. Прекрасно! Нравится? Ага. За таалагдчих чи та цагт дуулаа. Явда. Ромео урт сайхан зодоо, үжим сайхан ташаатай, хөлтөн жороотой, хүзүүнтэй болцогтой, чонон хоёр жигтэй, салман хоёр нэртэй, толгоогоор нь тоглодог, тоосноосоо бусгадаг Ромео. Жүлэтэй орд ажилттай байсан бариад амарч байхдаа өглөөсөө дөрж гарна өндөр намаар нь өөрчлөлтөн барилгачин баримтчин шаварчин шохочин барилгын тэргүүний ажилтан Жүлэтэй чамдаа баярлаа. Стоп. А, что они говорят, а? Чи ямар өмнө оног урт сайхан зодоо вэ? Юу барилгын тэргүүний ажилтан Жүлэтэй вэ? Наад нэг ч хүнийг морь малаар нь дуудаад байна шүү дээ. Би одоо юу тайлбарлах юм бэ? Жюльетта барилгачин. Джульетта что? Строитель. Строитель? Папа строитель, дедушка строитель, элэн цуудас бүгдээрээ строитель. Оримоо Волкин чихтэй лошд. Какой лошадь? Туураагаараа тоглодог. А, по-моему, это индийский хип-хоп, да? Во! А? Вот это индийский хип-хоп. Индийский хип-хоп? Они поют хип-хоп. Ага. Почему ты не понимаешь? Ну, я понимаю. Ну, сидите! Давайте. За надад чи аргалаа шүү. Надад дуугаа дуулаад бушуу дуусгах мэдв. Юм шиг хүн хүн байх юм барилгачин барилгачин. Юу гэсгүй. Чи анхнаас нь хүнийг морь малаар цаад хүн чи хараад байна. Чи морь малаар нь дуулаа байсан. Дуудааг бол би юу гэж анхнаасаа ингэж. Хип-хоп стоп. Pop. Чунга чанга гитар зита танцор диско. Жими жими хача хача камасутра. Ханаас харсан хархан нүдтэй хинээс ч асуусан хөрхөн Ромео. Инээж байгаа нь ившээж байгаа нь эрхэж байгаа нь үнэхээр сайхан. Чунга чанга гитар зита танцор диско. Жими жими хача хача камасутра. Прекрасно. Нравится? Конечно, нравится. Ох. Ваши актеры очень сильные, понимаешь? А вас юу нэхэд байна? У них есть очень потенциал. Сильные, понимаешь? Шварценеггер үү? Да не Шварценеггер, сильные! Сталлоне. Ладно, забудь. Завтра утром в 9 часов собираемся и едем в Россию, хорошо? Ингэж ярих юм ойлгох юм надад чи. Янсахгүй ясан нүдээр яргаасах шүр, ясных ясан нүдээр яргаач шүр гэвэл яах юм? Ойлгож байна уу? Понимаю? Не понимаю. Адилтай адил шүү дээ чи. Зовлон нэгтэй үжин чи удаан л та наадах удаан. А? Медленный сунгаад. А, медленно. А, хорошо. А, хорошо. А, завтра утром я беру всех и еду в Россию. Понял? Ничего не понял. А, шестером. 6. Беру всех. Авлаа. Еду Зүгталаа. в Россию. Орос руу. Аа! Понимаешь? Шестером. Шестүүлээ явах юм уу? Шестером все в Россию, понимаешь? Нэр үү? Конечно. Правда? Правда, правда. Thank you very much. Do you speak English? Бас л нэг иймэрхүү. Ну ладно, забудь, забудь. Завтра утром в 9 часов, хорошо? Өглөө 9 цагт. Хорошо. Хорошо, давай. Хорошо. До встречи. Спасибо большое. Брецкий. Йоо. За ямар ч байсан явах боллоо. Гадаад юм хийж хогоож ирж хэрэггүй юм байна. Тэр фестивал чинь очиод Монгол цон олон яаж дуулж хурдгийг яруу талаар харуулад өгье гайгүй.